Ерөнхий боловсролын сургуулиуд танхимаар хичээлж эхлэхтэй холбоотойгоор үдийн хоолны зардлыг төрөөс нэмж баталсан. Гэвч зарим сургуулиуд хүүхдийн үдийн хоолнд хатсан мантуу ихээр нөцлөх, эрүүл ахуйн шаардлагад нийцэхгүй газар хоол бэлтгэх, сургуулийн удирдлагууд хүүхдийн хоолны мөнгнөөс хувьдаа хэрэглэх зэрэг зөрчлүүд ихээр илэрч байна. Тиймээс шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газраас сургуулиудад шалгалт хийж, дээрх асуудалд онцгой анхаарч ажил харуулжээ. Шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газраас үдийн хоол хөтөлбөртөө хяналт тавихдаа үдийн хоол хөтөлбөр хэрхэн хэрэгжиж байна, хоолны газруудын чанар, эрүүл ахуйн шаардлага хангаж байгаа эсэх, хоолны дээж авч байгаа эсэх зэрэгт хяналт тавьсан байна. Гэвч зарим нэг сургуулиуд эрүүл ахуйн шаардлага хангаагүй орчинд хоол үйлдвэрлэл явуулсны зэрэгцээ хөрөгчөнд нь их хэмжээний хатсан мантуу байсан зэрэг зөрчлүүд илэрчээ. Сухатар дүүргийн 2 дугаар хоронд байрлахын 31-р сургуулийн цайны газар дээр асуудлууд гарсан, үүссэн. За 31-р сургууль дээр жишээлэх юм бол ингэж байгаа. Хоолны дээж юу гэсэн аавгтаагүй. Хөрөгчөнд нь их хэмжээний хатсан мантуу нөгцөлдсөн. Хоол үйлдвэрлэл явуулах зал, бохир, ариун цэвэр цэвэрлэгээ үйлчлэхний шаардлага хангахгүй гэдэг юм зөрчил илэрчиж байгаа. Сквадр дүүргийн 4-р хоронд барилж байгаа 45-р сургууль байна. 45-р сургууль дээр мөн адилхан хоолны үйлдвэрлэл явуулах зал нөрөө бохир ариун цэвэр цэвэрлэгээ үйлчлэхний шаардлага хангадггүй гэдэг ингээд сургуулиуд дээр ингээд зөрчлүүд гарч ирээд байгаа хөөхгүй. Тэгээд энэ чухал 45-р сургууль чинь бас нэг хаахтар захын сургууль бас биш. Тэ? Тэгээд энэ дээр орон тооны бус зөвлөлөөс тодорхой хэмжээний хяналтуудыг маш сайн сайжруулах арга хэмжээг л авах хэрэгтэй. Өөрсдөө ч хүүхдийн хоол нь ямар төвшөнд байгаа вэ? Хатсан мантуу өгөөд ийн үгүй юу? Цаашид шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газраас үдийн хоолтой холбоотой авилгалт дуудлыг цагдаагийн байгууллагатай хамтран шалгана гэдгээ мэдгдлээ. Зарим нэг их сургуулийн мэдээллээр сурагчийн үдийн хоолны 1500 төгрөгийн талыг нь захирал нь шамшигдуулах мэдээлэл өгчээ. Гэр оролтын сургууль, хотын төвийн сургууль хоёр бол өөр орчин нөхцөл нь ч өөр, дэд бүтцэн ч өөр. Зарим нь одоо шинэ дэд бүтцэд холбогдоогүй маш олон сургууль байна. Тэр сургуулиуд төр болоод байгаа юм яахлаарэ дэд бүтцэд холбогдсон сургуулиуд төр болтгүй. Тэгэхээр ерөөсөө сургуулийн удирдлагуудтай шууд хамааралтай гэсэн үг. А нөгөө талдаа биднэрт бас ирж байгаа мэдээлэлүүд яг одоохондоо нотлогдоогүй. Гэхдээ бид нар тодорхой хэмжээний асуудлуудыг цагдаагийн байгууллагатай хамтар шинэ шалгалтууд хийх ёстой гэж харж байгаа. Зарим сургуулиуд дээр жишээлбэл 1500 төгрөнгөөс тухайн компаниг одоо сонгож шалгаруулж ажилуулж байгаа гэсэн утгаараа сургуулийн захирал тодорхой хэмжээний төлбөр мөнгө өгөх ёстой, төлөх ёстой гэдэг асуудлууд бидэрт бас нэр бүхий хүмүүсээс ирдэг. А эргээ тодорхой хэмжээний хувийг энэ төр сургуульд өгөх ёстой гэдэг асуудлыг ярьдаг. Тэгээ энийг бол бид нар цаашгүй шалгах хэрэгтэй асуудал гэж үзэж байгаа. 1500 төгрөгөөр нэгэн л үдийн хоол хөтөлбөр дээр өгж байгаа бол 1500 төгрөг 100% хүүхдэд очих хэрэгтэй. Хин нэгэн сургуулийн захирал, хин нэгэн албан тушаалтны карман тодорхой хувь нь орж авах хэрэгсгүй. Залуучуудын дунд ходоод гидсний өвчлөл, ходоодны хорт хавдар нэмэгдэх болсон. Зарим нь ирээдүй болсон бяцхан үрсийн маань идэж буй хоол хүнстэй шууд холбоотой юм. Тиймээс багаас нь эрүүл чанарын шаардлага хангасан хоол хүнсээр хангах шаардлага байгаа юм. Ингийн тулд сургуулийн дэргэдэх орон тооны бус хяналтын зөвлөл эцэг эхчүүд үдийн хоол хөтөлбөрт хяналт тавих шаардлагатай байгааг тодтоглоо. Улсын цэцгэн хамгаалалттай газар нутаг болох Бурхан Халдуун